Уучлаарай ардаа. Ороод гацж уу, яаж юм хэр байна. За, энэ хоёр сет бол дууссан. Битгий хөдөлгөөр хараа. Тэгэх юм бол энэ нөгөө нэг ингэж үлдсэн шүү. Яг. Дүүн багасгаж. За, оройн мэнд ээ, оройн мэнд, оройн мэнд. За, захиалгын хоёр дахь захиалгын бараанууд гэсэн үг. Одоо ерөнхийдөө бол маргааш орой бүх захиалгууд хаагдаад, за тэгээ бүх захиалгууд дуусаад би энэ чэнэс явна гэсэн үг манайхаа. За, тэгээд одоо шинэ орж ирж байгаа захиалгын барааг үзүүлэх гээд газ live гад маргааш бол reel үүд орно. А өнөөдөр reel олж амжаагүй байгаа бараануудаас үзүүлэх гээд ороод ирлээ. За, та хэд маань яг бодитоор нь гоё юунуудыг хараад, материалуудыг хараад, size уудыг хараад ингээд асуух зүйл байвал асуугаад яваарай. За, бүгдээрэнд нь оройн мэнд хүргэе. За, бүгдээрээ гоё нэг share лээд өгөөрэй. За, тэгээд хэрэгтэй хүнд нь хүртэл нь гоё share лээрэй манайхаа. За, тэгээд энэ гоё захиалгын бараан дээр за өнөөдрийн бас шинээр орж ирж байгаа захиалгын бараа. Энэ хоёр бол бүр үнэхээр гоё орж ирж байгаа энэ бараа бол. За, энэ болохоор код 19 дээр орж ийн, энэ 20 дээр орж ийн, код 19, код 20 дээр орж ирж шин манайхаа. Админы юу байна үгүй нөө? Яг. Топ нь байна. Аа, за, захиалга өгөө гэнэ топ байгаа. За, одоо энэ өмссөн байгаа топ болохоор 60 мянга, энэ хэдэр сая орж ирж байлаа, 19 дээр орж ирж ирсэн тий. За, өмссөн байгаа өмд нь 69 мянган төгрөгийн. 69 мянган төгрөгөөр захиалга авч байгаа. За, өөрөөсөө ийм таазтай манайхаа. Энэ хараа, та нар хар даа, өөрөөсөө ийм таазтай. Ийм өөрөөсөө ингэж таазтай харагдуулж байгаа. За, топ нь 60 мянган төгрөг, өмд нь 69 мянган төгрөг юм биш манайхаа. За, топ нь чи энийг аваад өгч та. Энийг нэг сайн нэмэх аваад өгч. За, топ нь 60 мянган төгрөгөөр орж ирж байгаа юм байна манайхаа захиалга. За, топ нь бол бүр айгүй гоё бариу заяа. Та хэд хар даа. Энүүгээр ийм корсеттэй. За, би бол тэгж аймар мөөмсөн байхгүй заяа. Тэгсэн чи энэ хараа бүр ийм мөөмтэй харагдуулаад аймар ингэ шахт юм байна. Тэгээд бүр биеийг маш гоё харагдуулдаг. За, корсеттэй. За, ар талаас нь та хэдэд бас харуулчих. Ар талдаа ингээ уяатай болохоор өөртөө ингээ чангалаа суллаа уячихдаг. Гэхдээ би бол S арьс өмссөн байгаа. Дээд хэсгээрээ байхгүй, энэ дээрээ товчтой уядаг гэсэн үг манайхаа. За, топ нь болохоор өөрөөсөө ингээ оролттой корсеттэй юм шиг ингээ чанга чанга бариад орчт юм байна. За, өмссөн байгаа size S-ийг өмссөн байгаа. За, үнийн хувьд 60 мянган төгрөгөөр захиалга авч байгаа шүү манайхаа. 60 мянган төгрөг одоо энэ vest top нь. За, доогуур өмссөн байгаа өмд маань өөрөөсөө юм юутай таазтай өмд байгаа. За, энэ таазтай өмд маань болохоор 69 мянган төгрөгөөр захиалгын үнэ орж ирж байгаа. За, ерөөсөө size нь S M L S M L. За, size нь S M L. Size нь S M L гэж орж ирж байгаа шүү манайхаа. Өөрөөсөө таазтай тэгээ юм богино суудалтай. За, ийм тарфизын джинс байгаа шүү манайхаа. Холдоод нэг харуулчих юм тарфизын джинс. За, тарфизын джинс тэгэнгүүтээ өөрөө юм богино суудалтай, тэгэнгүүтээ юм таазтай ингэж таазыг илүү өргөн харагдуулдаг, биеийг маш гоё харагдуулдаг джинс. Энийг бол бүр зүгээр нээрээ аавал гэж хэлье. А бүгдэнд нь л аавал гэж хэлье. Энэ болохоор 69 мянган төгрөг. Ерөөсөө л бараг эмэгтэй хүн болгоны шүүгээнд байж байхад зүгээр гоё өмд байна. Ерөөсөө нэг гарч ороход гоё өмд идэв штэ, тийм өмд. За, дээгүүрээ өмссөн байгаа топ нь 60 мянган төгрөг, доогоороо өмссөн байгаа өмд нь 69 мянган төгрөг. За, данс дээр байршуулсан байгаа. Энэ код 19, доогоороо өмссөн өмд нь код 20 дээр орж ирж байна. За, дээгүүрээ өмссөн vest нь S M L гэсэн size тай, S M гэсэн size тай. За, доогоороо өмссөн өмд S M L гэсэн гурван size ны сонголттой шүү манайхаа. За, окей. За, тэгэхээр ойлгомжтой тий, 19 дээр 20 дээр гэсэн. За, өмд бол өөрөөсөө манайхаа тайл гаргагчтай шүү. За, өөрөөсөө тайл гаргагчтай. Өөрөөсөө бүр юм таазтай болгодог. Би бол ямар ч юм тааз маз бараг байхгүй. Тэгсэн чинь энэ бүр тааз бол аймар гоё орж ирж. За, юу нөө? Хай. Нам судалтай юу гинэ? Нам судалтай шүү, юм богино суудалтай. За, одоо би ингээд энийгээ дээшлүүлээд ингээд харуулчих. За, өөр комментийг уншаад өгөөрэй. За, ийм нам суудалтай шүү. Ийм намхан суудалтай ийм джинс орж ирж байгаа шүү. Тарфизан. За, өнгө нь болохоор нэлээн гүн хөх өнгөтэй джинс орж ирж шүү энэ загвар маань. За, дараагийн загвар өмсөөд харуулах юм. За. За, манайхан асуух юм байвал асуугаарай. За, өнөөдөр орсон ерөөсөө бүх захиалгынхаа бараануудыг өмсөж харуулнаа. За, одоо бас дахиад трапезэн джинс өмсөж харуулна манайхаа. Топтойгоо цуг. За, энэний ардаас бас off. Обс маш гоё трапез харуулнаа. Обс өмдөн дээр, обс хувцсан дээр аягүй захиалга бас нээж байгаа шүү манайхаан. Тэрэн дээр та хэд маань бас хараад ороод ирээрэй. За, өдрийн хүмүүссэн тэр обс хослол бас аягүй гоё байсан. Обс хослол бол бүр үнэхээр гоё болж ирдэг шүү. За, одоо өмсөх джинс маань бас 69 000 төгрөгөн дээр орж ирж байгаа джинс байна. За, 69 000 төгрөг, size S M L. Size S M L. За, одоо өмсөх топ нь болохоор өнөөдөр энэ одоо өмсөж байгаа топ нь болохоор 40 мянган төгрөг. За, өмнө нь 69 мянган төгрөгөөр захиалга нэгдэж орж ирж байгаа загвар шүү. За, та хэдтэй аль болох хурдан үзүүлэхээр ганцаараа байгаа болохоор бас аль болох хурдан өмсөж харуулах гээд хичээж шүү. За, энэ дээр шууд дахиад хоёр топ солино. Хоёр топ сольчихно. За, энэ загвар. За, энэ загвар дээр шууд хоёр топ солио явчихъя. За, дээгүүрээ өмссөн байгаа топ нь 40 мянган төгрөгийн топ захиалга авч байгаа. За, доогоороо өмссөн байгаа өмд 69 мянган төгрөг. За, бас л нөгөө нэг юутай? Таазтай. Маш гоё загвар орж ирж байгаа S M L. За, та хэд маань асуух юм бол асуугаарай. За, трапезын загвар энэ маань. За, тэгэнгүүтээ өөрөөсөө юм таазтай маш гоё загвар орж ирж байгаа. Йоо, зүгээр энэ таазыг хар л даа. Тэгээ ингээ угаасаа өмсөхөөр эндээ ингээ нэг юм баригчтай. Одоо зөөлөвчтэй гэх юм уу? Тийм зөөлөвчтэй юм байлээ шүү. За, манайхаа өөрөөсөө ингээ зөөлөвчтэй. За, дээгүүр өмссөн байгаа топ маань 40 мянган төгрөгөөр захиалга нэгдэж байгаа шүү. За, 40 мянган төгрөгөөр аягүй гоё материалтай нэг ийм пиджакны материал гэдэг шүү. Тийм материалтай ийм Miu Miu гэсэн энэ дээрээ бас ийм төмөр хавчаартай аймар хөөрхөн. За, деталь нь аягүй гоё орж ирж байна. За, хойд талаас нь ингээ харуулчих. За, хойд талаасаа бас ийм богино ийм хөөрхөн танк топ орж ирж байна. За, өмнө нь болохоор 69 мянган төгрөгөөр орж ирж байгаа тод хүүхэн өнгөтэй. Ийм тод хүүхэн өнгөтэй орж ирж байгаа шүү. За, энэ загвар маань SML манайхаа 69 мянган төгрөг. За. Нэг ийм хөөрхөн загварууд орж ирж байна манайхаа. За, одоо энэ доод талдаа өмссөн байгаа джинсийг код 21 дээр оруулчих. Код 21 69 мянган төгрөг, код 21, size S M L манайхаа size S M L. За, энэ дээгүүр өмссөн топыг 22 дээр оруулчих. Код 22. Шууд та хэд маань код 22 гээл код 21 гээл хийгээд аваарай. За, сайзаа бичээрэй. Хамгийн гол нь сайзаа бичээрэй. Манайхан гүйлгээгээ хийчихэнгүүтээ сайзаа бичихгүй. За, админ нь аль сайз гэдгийг мэдэхгүй яваад байгаа шүү. За, энэ бол аягүй хөөрхөн топ байна. Обс өмдөн дээр ч болох юм байна. Обс хувцсан дээр ч болох юм байна. Джинсэн дээр ч болох юм байна. За, энэ аягүй хөөрхөн орж ирж байна. За, дараагийн загвар нь болохоор би та хэдтэй топ үзүүлье. Бас аягүй хөөрхөн топ. Тэрийг уг нь бол зүгээр бараг хадгалж байгаад үзүүлэхгүйгээр очиод заръя гэж бодож байсан. За, хөөрхөн юм чинь бас хэдэн хүнд ч гэсэн үзүүлчихье даа гэж бодож байна. За, энэ тэр топ үзүүлчихье. Та яагаад топ? Тэрийг хийхгүй шүү. За. Одоо үзүүлэх топ нь болохоор баталгаажуулах үнийн дүн нь 45 мянган төгрөг шүү манайхаа. За, энэ топ бас аягүй хөөрхөн. Зүгээр ерөөсөө л бүр аймар хөөрхөн гэж хэлэхэд бүр хэтэрхий хөөрхөн топнууд орж ирж байгаа. Тэгээ та хэдтэй гэс харуулахгүй аваачаад зүгээр заръя гэж та хэдтэй аваачих гэжсэн аа болиод за бас хэдхэн хүнд ч гэсэн захиалга нийцье даа гэж бодоод. Энэ бас аягүй хөөрхөн орж ирдэг топ. Та хэд хар даа. Энэ бас аймар хөөрхөн. За, яг ийм өмдөн дээр ёстой хөөрхөн юм байна. Би бүр яг бодож ирсэн юм богино суудалтай гоё өмдөн дээр өмсвөл ёстой гоё юм байна гэж бодож ирсэн. Тэгээ яг өөрөө юм богино суудалтай өмд болсон. За, энэ өмд маань богино суудалтай өмд нь болохоор 69 мянган төгрөг, дээгүүрээ өмссөн топ нь 45 мянган төгрөгөөр орж ирж байгаа шүү. За, манайхаа 45 мянган төгрөг. За, энэ 45 мянган төгрөгийн топ болохоор ерөөсөө юу байхгүй манайхаа? Сайз авахгүй, фри сайзтай гэсэн үг. Яг өмсгөлөөрөө гэсэн үг. А тэгэхээр ерөөсөө энэ нэг 40-өөс дээшээгээ. За, 60 кг-аар бол таарах юм байна. Тэрнээс дээшээ бол таарахгүй юм биш үү. За, өмд нь болохоор 69 мянган төгрөг код 21 дээр орж ирж байгаа шүү. Код 21 дээр. За, топ нь болохоор код 23 дээр орж ирж байгаа шүү манайхаан. Код 23. Код 23 дээр орж ирж байгаа. За, энэ болохоор өөрөөсөө ингээд зөөлөвчтэй. За, тэгээд энэ дээр ингээд баахан ингээд ийм жижиг сажиг төмөртэй. За, энүүгээр бас нэг төмөртэй. Тэр төмрийг хаад өгөөч. Төмрийг харуулчих. За, энүүгээр нэг баахан л төмөртэй юм байлээ. Гэхдээ энэ төмөрнүүдийг авч болно, авахгүй ч зүүсэн болно. За, ийм нэг төмөртэй. Ингээд зүүчихэж бас болдог. За, энэ нэг ийм хөөрхөн загвар орж ирж байна. За, энэ хоёрыг ингээ хосоор нь өмсөлттэй хөөрхөн юм байна. Бараг 100 мянган төгрөгийн нэг сет гарчиж байгаа юм шүү. 45 дээр 69 гэдэг чинь за нэг 110 хэдэн мянган төгрөгөн дээр нэг сет гарчиж байгаа юм байна. За, гоё биетэй шиг нэ, баярлалаа. За, ингээд энэ хөөрхөн өмд маань болохоор 69 мянгаар орж ирж байна. Код 21 дээр. За, энэ код 23 дээр энэ топ нь орж ирж байна. За, топ нь болохоор 45 мянган төгрөгөөр орж ирж байна. За, ийм хөөрхөн загвар. За, та хэд маань кодоо хийгээл ерөөсөө данс руу баталгаажуулаад явна гэсэн. Коднуудаа хийгээд. За, одоо нэг айгуу гоё трапез байгаа, тэрийг үзүүлье. Гоё биетэй шүү, дэмждэг шүү гэнэ, баярлаа, баярлаа. За, одоо болохоор үзүүлэх нь болохоор гоё трапез үзүүлнэ та хэдтэй. Опс трапез, опс юмнууд айгүй их асууж байсан. За, опс опсыг заавал опс өмсөх шаардлагагүй бас өмсөх үе байна. Өмсөх шаардлагатай үе байна. Гадуур явбал ч гэсэн гоё биеийн эвтэйхэн өмсчихөөр хөөрхөн харагддаг хувцснууд байгаа. За, дээгүүр над юу авчи? Сорооч өмсчтэй. Ханаа тэгэхээр топ ч өмсөд харуулчих. Сорооч өмсчтэй юм уу? Сорооч өмсчлөө. За, одоо үзүүлэх өмд айгүй хөөрхөн. За, сорооч гаргаж байгаа. За, энэ өмд болохоор бүр айгүй гоё орж ирдэг хараа. Ийм опс өмд гэж байх уу, бүр арай л гоё. За, тэгээд хамгийн гол нь тэлээтэйгээ хамт. За, тэлээтэйгээ хамт. За, энэ дээр болохоор тэлээтэйгээ хамтд нь ерөөсөө л захиалга нээж байгаа үнийн дүн 70 мянган төгрөгөөр нээж байгаа. 70 мянган төгрөг. Захиалга нээж байгаа үнийн дүн 70 мянган төгрөг. За, энээс маань болохоор бээж өнгөтэй байгаа, хар өнгөтэй байгаа. Бээж нь аваад. За, бээж нь бас өмсөж харуулах уу яах вэ? За, бээж өнгөтэй бас байгаа. Энэ бол ерөөсөө л бүр бүх эмэгтэй хүнд байхад айгүй гоё өнгөтэй өмд. За, тэгээд ингээд тэлээтэйгээ маш гоё орж ирдэг. Би бүр энэ өмдөнд бүр дурлачихсан. Өөрөө бас авцсан. Айгүй гоё орж ирдэг энэ айгүй хөөрхөн өмд. За, энэ өмд маань 70 мянган төгрөг тэлээтэйгээ орж ирж байгаа шүү. За, манайхаа. Ямар тэнэг нөө хайнгрид байгаа юм бэ гинэ. За, тэнэг хүмүүс зөндөө. За, нөгөө бээж өнгөтэй нь болохоор бас ингэж орж ирж байна. За, бээж өнгөтэй нь бас айгүй гоё. Энэ бээж өнгөтэй дээр нь цагаан сорооч өмсчих юм бол айгүй гоё харагдахаар байгаа байхгүй юу. За, бээж өнгөтэй болон бор өнгөтэй, хар өнгөтэй гэсэн гурван өнгөний сонголт байгаа манайхаа. За, size S M L гэсэн гурван size-тай. За, бүстэйгээ нийлээд 70 мянган төгрөгөөр захиалга нээж байгаа. Маргааш орой захиалга нь хаагдана шүү манайхаа. Маргааш орой хаагдана. Тэгэхээр та хэд эндээс амжаад захиалгаа өгөөрэй. Тэгээ амжихгүй бол за тэгэл амжсангүй л гэж та хэд өөрсдийгөө тооцоорой. Тэгэхгүй бол админ бараг бэлэн авч очихгүй загварууд байгаа шүү. Бэлэн авч очихооргүй хэдэн загварууд байгаа. За, тэгэхээр та хэд эндээс амжаад захиалгаа өгөөрэй. За, саяны өмссөн байгаа өмд нь 70 мянган төгрөг, өмссөн ягаан топ нь 45 мянган төгрөг гэж байгаа шүү. За, манайхаа. Яг асуух юм байвал асуугаад яваарай. Рост урт уу гинэ, урт өө, рост урт шүү манайхаа. Админ өмссөн админ 158 штэ өндөр. Тэгээд жин 47-оос 48 хэлбэлздэг ерөнхийдөө болвол. За, энд ирээд болвол ерөнхийдөө бараг 48 49 болох гээд байна. За, цагаан сорочк өмсчүүл бүр л илүү гоё л харагдана гэсэн үг манайхаа. Цагаан биш, би одоо өөртөө байгаагаа л ингээл өмсчлөө юу ч гэсэн. За, ингэж харагдаж байна. Нөгөө нэг 45 мянган төгрөгийн чинь л нөгөө нэг хоёр хос сорооч. Энэний захиалга бас өнөөдөр орой хаагдаж байгаа. За, энэ дээр л өмсчлөө ерөөсөө. Бас гоё харагдаж байна. Цэвэрхэн, минимал айгуу гоё. За, энэ загвар маань 45 мянган төгрөгийн. За, энэний ачуурыг түр аваад өгч бас харуулчих. Юуны магад хараагүй хүмүүс байж бас юуны магад. За, энэ дээгүүр өмссөн байгаа сорооч 45 мянган төгрөгөөр орж ирсэн шүү дээ. Нээрээ хоёр хос манайхаа ачууртайгаа хоёр өнгөний сонголттой ягаан цагаан гэсэн ийм хоёр өнгөний сонголттой орж ирсэн. За. Наана нөгөө ганган юм бэ. Энэ өмдөөс захиалга авах уу гэнэ. Авч шээ манайхаа бүстэйгээ цуг 70 мянган төгрөгөөр захиалга авч байна. Маргааш захиалга нь хаагданаа. Маргааш орой. Тэгэхээр тэрнээс өмнө та захиалаад аваарай за. За, энэ сорочкийг хараа та хэд бүр ямар хөөрхөн юм бэ? Ингээд л өмсөхөд бүр нэг аймар гоё look гараад ирлээ шүү дээ. Нэг аймар хөөрхөн look. Аймар цэвэрхэн. Яг. За ингээл дээгүүрээ өмссөн байгаа сорочка нь 45 мянган төгрөгөөр хоёр хос орж ирж байгаа. Size нь free. За ачууртайгаа ингээ хоёр хос. За доогоороо өмссөн байгаа өмд тэлээтэйгээ. Тэлээ нь маш гоё өргөн тэлээтэй опс өмд. За гоё юм юутай бөөсөрч наалдахгүй, муухай олохгүй тарфиз өмссөн байхад биеийг маш гоё харагдуулдаг, хөлийг урт харагдуулдаг. За ийм загвар байна. 70 мянган төгрөгөөр орж ирж байна. За энэ код 5 дээр орж ирж байгаа сорочка. Код 5 дээр орж ирж байгаа сорочка хоёр хос ачууртайгаа 45 мянган төгрөг. За энэ өмд код 24 шүү. Харин бичээрэй бүгд ингэ. Код 24. Код 24. За код 24 дээр тарфиз. За хар, бейж, бор гэсэн гурван өнгөний сонголттой шүү. За манайхан хар, бейж гэсэн гурван өнгөний сонголттой орж ирж шүү. 80К-гийн хослолын захиалга хэзээ хаагдах вэ? Өнөө орой хаагдах шүү. Хай утасны кейс болон утасны осор захиалга авдаг уу гэнэ. Утасны кейс цагны осор захиалга авдаг шүү. За манайхан утасны кейс нь энэ. Миний цагийг зарах уу, захиалга авах уу гэж. Энэ чинь iWatch дээ манайхан iPhone-ы iWatch би энэ дээр iPhone-ы iWatch дээр би захиалга авахгүй шүү дээ манайхан. Яаж ч бодсон та хэд надаас тийг асуугаад байдаг. Би зүгээр кейсэн дээр нь авна. Аа тэгээд бас осорн дээр нь авнаа гэсэн үг шүү манайхан. Тэгэхээр та хэд мань бичээд захиалж болно. За код 24 дээр тарпиз авах шүү. Тэгээд түрүүний джинс код 23 дээр орж ирсэн. Код 22 дээр орж ирсэн үү? За live ухрааж ирэхгүй бол одоо ингээд өмнөөс хараас нь S арьцмаар захиалъя. Окей. За гүйлгээгээ хийгээрэй дээр данс тавьсан байгаа. Та хэд маань код 24 гээд хар гээд өнгийг бичээд сайзаа бичээд дугаараа бичээрэй. Тэгээ бүстэйгээ хамт 70 мянган төгрөг. За сорочк нь манайхаан 45 мянган төгрөг ачууртайгаа хоёр хос гэсэн. За би энэний ардаас шууд юу үзүүлчихэ? Юу опс хослолоо үзүүлчихье та хэдэд. Угаасаа сорочкон өмссөн байгаа дээр опс хослолоо үзүүлчихье. За асуух юм байвал асуугаарай. За өнөөдөр тэгээ орсон бүх юмнуудаа л ер нь үзүүлнэ дээ. За маргааш орой бүх захиалга хаагдаад админы энэ нөгөөдөр явнаа. За тэгээ нөгөөдөр очин. За бараа бол 8-аас би очлоо гэж бараа хүрээд ирэхгүй шүү манайхаа. Тэрийг сайн санаарай. Админ л очиж байгаа болохоос би бараагаа аваад очихгүй шүү. Бараа ардаас ирнэ шүү. 8-аас 14 хоног гэдгийг сайн санаарай. Тэгээ постоо уншина шүү манайхаа. Постоо уншихгүй бол над руу бичээл орж ирээл, бичээл орж ирээл зүгээр манайхан ч уурлаад байдаг шүү. Постоо бичээд бүгдээрээ хараарай, уншаарай. Яг чаралч. Яг одоо хоёр хослол 80 мянган төгрөгийн хоёр хос орж ирж байна. Опс. Юу гэсэн бэ? Коммент уншаад өгөх. Би аймар хараа муутай. Та хэдийн ерөөсөө комментыг ерөөсөө уншихгүй байгаа шүү дээ ингээд холоос. Өндөр 158, жин 47-оос 48-ын хооронд хэлбэлцдэг. 48 л байгаа одоо бол ойрол. Хараас нь арцаар захиална гэж. За хараас нь болно. Харийнхаа ягаан цонхыг аваад вэ? За энэ хослолыг хараа. Йоо зүгээр ургаал гараад ирж байгаа байхгүй юу? Та нар зүгээр ингээл нэг цагаан сорочийг шийдчихээд л зүгээр ямар гоё харагдчих. За ягаан цүнх ингээ бүх төрлийн хувцсан дээр гоё зохицдог хараа. Ямар ч хувцсан дээр гоё зохицдог. За энэ цүнхний захиалга маргааш өнөөдөр орой хаагдаж байгаа. Өнөөдөр орой хаагдаж байгаа. 200 мянган төгрөг. За нэлээ олон хүн орсон байлээ энэ захиалган дээр бүр аягүй их хүн орсон байлээ шүү. За өнөөдөр орой хаагдаж байгаа. Яагаад гэхээр маш сайн арьстай мэдж байгаа надын энэ цүнхийг бол бүр мэдж байгаа. Би одоо жил гарan үүрч байна. Яагаад ч үгүй би энийг яг жил гарангийн өмнө авч ирсэн юм чи тийм ээ те. Яг энд жил гарангийн өмнө авчаад бүр авсан өдрөө ингээ бүр ингээ тавихгүй өдөржингөө барьж явсан. За бүр бараа хайж явж иж аймар алцгар ийм цүнх барьж яваад байгаа шүү дээ. Тэгээд ингээ аймар их юм ордог. Бүр та хэдэд бүр ингээд үзүүлэх юм. Бүр маш их новш ордог. Ингээд ийм том зайтай. Тэгээд одоо тренд болж байгаа, мод болж байгаа цүнх болохоор ийм том байгийн цүнх мод болж байгаа. За ингээд шууд бариад явдаг. Ер нь бол Хятадад бидний стил тренд чинь ингээд нэг алхмаар хоёр алхмаар түрүүлж явж байдаг учраас ерөнхийдөө бол бүгд ийм том цүнх барьж байгаа. Жижиг ч цүнх барьсан заавал ингэж барьж явдаг. Тэгээд ингээд гоё charm нууд зүүчихсэн. Тэгээ явж байгаа. Энэ аягүй гоё харагддаг. Чи нэг лабубу байсан энэ чинь зүудээ. Ингээл зүгээр зүүгээл аймар гоё. Энэ цүнх гэхэд LV-гийн ийм гоё цүнх бол үнэхээр олдохгүй. За ийм гоё цүнх 200 мянган төгрөгийн захиалга авсан. За энэ хараа зүгээр нэг ийм лабубу шидэл энэ хараа энэ цүнхийг хар даа та. Аймар хөөрхөн харагдаж байгаа зү. Ингэж хөөрхөн харагдаж байна. За цүнх болохоор 200 мянган төгрөгөөр захиалга авч байгаа шүү манайхаа. 80к хослолын захиалга хэзээ хаагдах вэ гинэ. 80к-гийн хослолын захиалга ерөөсөө юу аа манайхаа. Маргааш орой хаагдана. Энэ өчигдөр орсон захиалга. Маргааш орой хаагдана. За, маргааш орой хаагдана. За, ерөөсөө ингээ vest тэйгээ өмчтэйгөө хосоороо 80 мянган төгрөг шүү манайхаа. Тэгэл та хэд өөрсдөндөө байдаг гоё сорочко эсвэл гоё цагаан топ өмссөн ч болно шүү дээ. Заавал сорочка гэдэг юм байхгүй ингээл гоё. За, энэ маань болохоор free size ерөнхийдөө 65 кг руу таарахаар байл шүү. За, өндөр бол 170 мал руу бол хангалттай таарч. Нөө рост бол урт шүү манайхаа. Нэлээн урт орж ирж байгаа. Надад ийм урт байгаа юм чинь. За, энэ ёстой гоё хослолоо. За, энд бол ёстой унаж тусаад байгаа шүү би бол ерөөсөө. За, 100 бол зүгээр ингээ хоёуланг нь зүгээр нүцгэн өмсчдөг. Ер нь энд бол ийм хослолыг бол нүцгэн л өмсчдөг. Хүмүүс аягүй их нүцгэн өмссөн явж илээ. Угаасаа ер нь 100 ч гэсэн ингээ өмсчихэд аягүй гоё. Одоо бол хавар намар бол ингээ дотуур нь сорооч юу ч өмссөн болно. За, сорочкоор тавиад зүгээр ингээд өмссөн ч бас болно өмдөн дээрээ. За, энэ хослол маань 80 мянган төгрөг хосоороо size нь pre орж ирж байгаа шүү. За, манайхаа та хэд гүйлгээ гяс гяс хийгээд ороод ирээрэй гэсэн үг. За. Манай үзэж байгаа хэдэн хүмүүс нэх гоё share лээд өгөөрэй. За, ардаас нь тамирын хослол үзүүлье. Ардаас нь тамирын хослол үзүүлье. За. Захиалгуудаа манайхаа ерөөсөө юу яан шүү. Кодоо маш зөв бичээд орж ирээ, size аа бичиж орж ирээрэй. За, наа саалаг үзүүлчих. Тэгэхгүй болохоор нөгөө хаана хэн нь юу захиалж байгааг нь мэдэхгүй. Тэгээ чат бичихгүй болоо тэгээд бүр юу захиалж байгааг нь мэдэхгүй болоод идэв шүү. За, захиалж байгаа бараа нь олон болоод манайх нээж чичээлээ. Захиалж байгаа бараа маань ингээд олон байна. Би ингээ олон бараа авах гэсэн юм аа. Яах вэ? Тус тусд нь хийх үү? Цуг хийх үү гэд. За, цуг хийж байвал маш ойлгомжтой бичиж хийнэ гэсэн үг. За, дөрвөн бараа авах гэвэл дөрвөн барааныхаа кодыг, за, тэрэнд чинь тэр бараан дунд чинь size тай хувцас байвал size ыг өнгийг бичнэ гэсэн үг. А size өнгө нь тодорхой ганцхан төрлийн бараа, ягаан бараа жишээ нь free size тай гэж байвал манайхаа юу бичээд авах шаардлагагүй. Size өнгө бичээд авах шаардлагагүй. Яг За, нэг ийм хөөрхөн хослол орж ирж байна да. Энэ 65 мянган төгрөгөөр нээгдэж байгаа хослол. Та яг хардаа 65 мянган төгрөгөөр ийм гоё тамирын хослол бол ёстой авахгүй дээ. Йоо, материал бүр аягүй гоё. Ингээд зүгээр өмсөхөд нэг тийм юу ч өмсөөгүй юм шиг аймар хөнгөн өмсөхөд ерөөсөө энэ тэнчээнээс хатахгүй маш гоё загвар орж ирж байгаа. За, энэ загвар маань 65 мянган төгрөгөөр орж ирж байгаа. Size нь pre. За, 45-аас эхлээд энэ нэг 80 кг руу бол орчихно. 80 кг руу л орохоор юм байна. 80 кг руу л орох юм шүү. За, 80 кг руу орно гэсэн. За, энэ загвар маань болохоор 40-оос 80 кг. За, үүний хувьд 65 мянган төгрөг. Энэ чинь код хэд дээр орж ирж билээ? Дэвтэр дээр сараад өгөөч. Код хэд дээр орж ирж билээ? За, өмд код хэд гэсэн бэ гинэ? Айл өмд вэ? Трапезийн өмд код 24 шүү манайхаа. Код 24 дээр. За, одоо энэ өмссөн байгаа тамирын хослолыг хараадах юм. Тамирын хослол. Энэ код хэд дээр ирсэн юм бэ? Би чи хараад өгөөч, постноос хараад өгөөч, код хэд дээр орж ирж байна. За, энэ 65 мянган төгрөгийн хослол код хэд дээр байна хараад өгье. За, энэ өстө хөөрхөн хослол ягаан канттай саарл өнгийн хослол. Манайхан аягүй их саарлыг асуугаад байсан шүү дээ. Тэгээ энэ дээр хараа Adidas гэсэн аймар хөөрхөн. А энэ Adidas-ийнх нь биш юм биш үү? Adidas-ийнх бас байгаа шүү. За, манайхаа энэ дээр болохоор бас ягаан ийм сүлжмэлтэй. 15. Код 15 дээр орж ирсэн 65 мянган төгрөг size free. За, өмд нь бас аягүй гоё орж ирдэг. За, өмд нь бол нэлээд рост урттай шүү манайхаа. Би бол ингээд доош нь унжуулаад өмссөн байгаа шүү. Рост урттай. За, энэ өмссөн байгаа загвар 65 мянган төгрөгөөр орж ирж шүү. 65 мянган төгрөг. За, 65 мянган төгрөгөөр орж ирж байна. Тэгэнгүүтээ та хэдэнд код 15 гээд тэгээд хийчихэд л ерөнхийдөө ойлгомжтой дугаараа хийчихэд. Ард тал харъя гинэ. За, ард талаас нь харуулъя. За, ард талдаа юу ч байхгүй манайхаа. Ард тал нь ерөөсөө ийм энгийн юу ч байхгүй ийм загвар гэсэн үг. За, ийм энгийн загвар. Яг ийм загвар энэ 65 мянган төгрөгөөр орж ирж байна. За, энэний шорттой нийтээр орж ирж байгаа. Би бичлэг хийгээгүй. Reel оруулаагүй байгаа хаа. За, шорттой нас орж ирж байгаа. Шорттой 50 мянган төгрөгөөр орж ирж байгаа. Энэ шорттой загвар байгаа. Бас ингээд 50 мянган төгрөг гээд шорттой загвар нь хосоороо 50 мянган төгрөг. За, бараг л нэрээ ганц подволк авах үнэ штэ тий. Ганц подволк чиж бараг 50 мянган төгрөг байхгүй дээ. Бараг тэрнээс л үнэтэй байгаа. Одоо ерөөсө ганц подволк авъя гэхээр 65 мянга 70 мянган төгрөг гээл даавууны хөөцнүүд чинь тийм болчихсон юм билээ. Тэгэхэд ийм гоё хослол 65 мянган төгрөг хосоор нь авах нэ. За, Balenciaga пүүз захиалга байхгүй юу нэ? Маргааш өстө тэр пүүзээ очиж уулзахаар болсон. Нөгөө нэг цаад дэлгүүр маань тоош гэрхэн дууссан, үйлдвэр дээр байхгүй гээд байгаа болохоор. Би бүр ямар ч байдалд хэцүү байгаад байна. Тэгээ хамгийн гол нь заавал одоо энэ чинээс бүр хийлгэх болно гэхээр бас хэцүү. Яг ямар загвар хийцтэй гарахыг бас мэдэж хэлэхгүй. За, энэ загвар нь 50 мянган төгрөг хосоороо 50 мянган төгрөг, ингээд шорттойгоо 50 мянган төгрөг гэсэн үг. За, ёстой л нэг хөдөө гадаа явхад хамгийн хэрэгтэй зүйл энэ шиг санагдсан надад. Өөртөө бас авсан. Яагаад гэхээр яг 100 эд 100 болохоор яг энэ чинь ингээд тайгаад олддоггүй маш гоё загварууд болчдөг. Цөөн болчдөг, үнэтэй болчдөг. Тэгээд дээрэс нь хайхаар яг загвар ийм загварууд олдох. За, подволктойгоо тэгээ шорттой, подволк нь ийм том манайхаа. За, шорт нь ингэж гоё орж ирж байна. За, энэ шорт бол нэлээд том биш, богино биш, яг гоё дундавтар өвдөгний дээгүүр орж ирж байна. Тэгээ 80 кг хүртэл хангалттай таарахаар free size-тай. Тэгээд ийм гоё сул over өмсгөлтэй. Тэгээ доогуур нь пүүзээ өмсөөд л болоо. Ийм хөөрхөн загвар орж ирж байна шүү манайхаа. Та хэд минь кодоо бичээл газ газ гүйлгээгээ хийчихнэ шүү. За. За, ягаан хар эртүүз ирэх үү гэнэ. Хар эртүүз байна. За, ардаас нь гурван хос загварууд үзүүлье. За, өдөр үзүүлсэн нөгөө сэлэний гурван хосоо үзүүлчихье. За, юу ачих надад нэг өмд шорт өгч. А, юу өгч. Алаг юу өгч. Ой, энэ энэ. За, энэ дээр үзүүлчих. За, одоо өмсөх загвар болохоор 3 хос бүр 55 мянган төгрөгөөр орж ирж байгаа загвар. 3 хос 55 мянган төгрөгөөр орж ирж байгаа загвар шүү манайхаа. 3 хос 55 мянган төгрөг. За, энэ 3 хос 55 бол бүр өстө үнэхээр гоё. Та хэд очиод бүр зүгээр подволкных нь материалыг уусахаар уусч уярхаар. За, энэ хөөрхөн загвар орж ирж байгаа. За, доогуур нь би код 1 дээр өмсч, код 1 дээр авсан алогийн юбка өмсчлөө. За, энэ алогийн юбка болохоор хараа дотроо ингээ шорттой манайхаа. Шорттой айгүй хөөрхөн загвар орж ирж байгаа. За, хажуу талдаа ингээ утсаа хийчдэг, хамгийн гол нь ингээ утсаа хийчдэг ийм хөөрхөн загвар. За, тэгэнгүүтээ энэ хамгийн хөөрхөн нь бүр ингээ өмссөн байхад айгүй хөөрхөн харагддаг. Бүр тийм аймар би энэ тэвтэйхэн. Би энд ирээд бараг байнга энэ юбка өмсөж байгаа. Яа тэгэхээр өглөөний цайгаа уусан чи энэ юбкаг, орой гарсан чи энэ юбкаг өмсөж байгаа. Айгүй би энэ эвтэйхэн байгаа. За, сайз өнөө орой хаагдана бүх захиалга. За, сэлэний загвар. Сэлэний загвар ягаан цагаан гэсэн хоёр өнгөний сонголттой энэ орж ирж байгаа код энэ дээр энэ хэд байсан бэ? Тэгээд оймстойгоо малгайтайгаа энэ загвар маань оймстойгоо малгайтайгаа. За, код 17 дээр орж ирж байгаа юм шүү. Код 17. Код 17. За, код 17 дээр. За, ингээд малгайтайгаа тэгээд оймстойгоо оймсон дээр бас юм нараа Селен гэсэн юм ягаан логотой юм хөөрхөн хараа. За, тэгээ подволкон дээрх энэ логотойгоо адилхан. Тэгээ ингээд цагаан малгайтайгаа. За, ингээ хосоор нь өмсөө явах нэ. Ингээ хосоор нь 3 хос гэсэн үг манайхаа. Size free. Тэгээ 55 мянган төгрөг. Та нар энэ малгайных нь ягаан малгайг нь аваад өдөө. Зүгээр малгайных нь хийц та нар тэр энэ бүр материал нь бүр үнэхээр сайн материалтай. Зүгээр гадуур байдаг 40 50 мянган төгрөгийн малгайнаас ч илүү бараг. Ийм гоё малгай. За, ийм бичиг лого нь яг зөв шүү манайхаа, буруу биш ерөөсөө. Яг зөв орж ирж байгаа. За, тэгээ подволкон дээрх бичиг лого нь ч гэсэн яг зөв орж ирж байгаа. Ийм хөөрхөн орж ирж байгаа. За, ийм сэлэний за 3 хос загварууд гэсэн подволктойгоо малгайтайгаа оймстойгоо 3 хосороо 55 мянган төгрөг маргааш орой захиалга нь хаагданаа. За, би ягаан подволкийг зүгээр шууд бариад харуулъя. За, бас Balenciaga-гийнх байгаа. Balenciaga-гийн чинь код хэд дээр орж ирж байна? За, энэ ягаан загварны нэр малгай би тавьчихсан сая. Малгайг нь юм тавьчлаа. За, энэ хараа. Энэ сэлийн ягаан сэлийн за цагаан юм логотой, цагаан логотой. За, ийм ягаан оймстойгоо. Энэ гурван ос нь ингээд 55 мянган төгрөг. За, ардаас нь Balenciaga үзүүлчихье. За, Balenciaga үзүүлээд ийм хөөрхөн энэ код нэгийн алга юбка бол угаас аймар хөөрхөн байсан. Тэг зөндөө хүн авсан байлээ. Зөндөө хүн захиалга хийсэн байлээ. Баярлалаа. За, тэгээд энэ дашрамд бас хөөрхөн захиалга хийдэг хөөрхөн охидууддаа баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Тэгээд аймар хөөрхөн байнга захиалга хийдэг хөөрхөн охидууд бас байдаг. Ерөөсөө ингээд пост бичлэг ороод бүгдийг захиалдаг бараг охидууд бас байдаг шүү. За, энэ Balenciaga бүр аюу хайраа. За, ерөөсөө би зүгээр бид хоёр сая юу авсан байхгүй юу? Нөгөө нэг оригинал базаас энд Egg Coffee оригинал зах гэж байдаг байхгүй. Тэнчэнээс оригинал юм Balenciaga-гийн подволк манай нөхөр авсан чинь 250 мянган төгрөгөөр авсан. За, яг ийм подволк. Яг ийм материалтай. Бараг энэс мэ яхаа. Энээс семья материал үзье. Тэгээд энэ дээр ингээ Balenciaga гэж бичихтэй. Тэгээ ирээд энийг өмссөн чинь энэ нь бараг илүү биеийн эвтэйхэн. Тэгэхэд энэ подволк ингээ 3 осороо 55 мянган төгрөг гэж байгаа за юу. Тэгсэн чинь 250 мянган төгрөгийн подволкны хажууд бараг л адилхан байна за юу. Ерөөсөө бараг ялгаатай материал нь илүү сайн байна энэний. За ийм ягаан өмсдөг ингээ 3 ос 55 мянган төгрөгөөр захиалга нь орж ирж шүү манайхаан. Та хэд Микелскээс гүйлгээгээд ороод ирээрээ. Тэгээд ерөөсөө захиалгууд нь маргааш орой бүгдээрээ хаагдана. За тэгээ маргааш орой бүх захиалга хаагдаад би энэ цэнээс явах болно гэж байгаа. За тэгэхээр та ерөнхийдөө дандаа сүүлийн кодуудыг үзүүллээ. За сүүлийн кодуудыг үзүүлсэн. Цүнх код 10 дээр орж ирж байгаа шиг манайхаан. Цүнх код 10. За түрүүний Ox 80 мянган төгрөгийн хослол код 17. А код 14 дээр. За саяны ягаан ос код 17 дээр орж ирж байгаа юм байна. Ягаан цүнх код 10 дээр орж ирж байгаа юм шүү манайхаан. Тэгээ та хэд маань reel ээ үзээрэй, ороод reel ээ үзээд reel нээсээ хараад явчаарай. За тэгээ ер нь өмнө нь авсан бүх захиалгууд хаагдаж байгаа. Өнөөдөр орой хаагдаж байгаа. За нэгээс код 1-ээс 9 хүртэл авсан бүх захиалга өнөө орой хаагдаж байгаа шүү манайхаан. Юрэг 78 таарах уу гинэ. Урангоо Исмаил ойлгосонгүй юб гэсэн үү? А юб гэж байгаа юм уу? Юб 78 кг таарахгүй бах уу? Энэ маань L size нь одоо үсрээл 70 тал таарах байх. L нь 70 тал таарах байх. Арай ч 78 руу таарахгүй байхаа. Админ тэгж худлаа ярихгүй бас. 70 руу таарна. Одоо би болохоор S-ийг өмссөн байгаа. S нь одоо би чинь 158 48 кг 55 кг руу ерөнхийдөө хангалттай таарчин S нь бол. За тэгэл дээшээгээ S M L гэж байгаа шүү. 3 size байгаа манайхаан. Энэ юбка бол угаасаа айгүй хөөрхөн ингээл дээгүүр нь энэ хөөрхөн ингээд подволктойгоо өмсөө саяны малгайгаа өмсөөд доогуур нь кет өмссөн байхад айгүй хөөрхөн ингээл зон ер нь явчихна. Одоо л гэхдээ энэ юбкийг аймар их манайхан захиалж байна. Хэрэгтэй их хэрэгтэй байгаа юм шиг байна. За энэ гурав хэдэн килограммд таарах вэ гинэ? Энэ дээшээгээ 80 85 90 лүү таарна шүү. За энэ 90 кг хүртэл хангалттай шүү манайхаан энэ подволк. 90 кг хүртэл хангалттай таарна. 40-оос дээшээгээ 90 кг хүртэл хангалттай таарна. Үнийн хувьд 55 мянган төгрөг гэж байгаа. За өнөөдөр код 1-ээс 9 хүртэлх захиалга өнөө орой 12 цагт хаагдана. 24 цагт хаагдана гэсэн үг. За тэгэнгүүтээ код 9-өөс эхлээд цүнх хүртэл өнөөдөр хаагдчих юм шүү. Код 10. Эхний 10 код өнөө орой хаагдах юм байна. 10-аас хойшоогоо сая оруулсан 24 хүртэлх кодтой бараанууд маргааш орой хүртэл маргааш орой хүртэл явагдаад маргааш орой 12 цагт хаагдах юм байна шүү манайхаан. Саяны office өмд, джинсэн өмд, корсет, топ гэсэн бараанууд маргааш орой хүртэл захиалга авна шүү. За бас энэ 3 ос загвар маань маргааш орой хүртэл захиалга аваад хаагдана шүү. Та хэд минь яаралтай захиалга өгөөрэй. Тэгэхгүй бол амжихгүй байх вий. За хэд хоноод ирэх үү? Карго төлөх үү? Шорттой юу юбка гинэ? Шорттой шүү. Юбка нь ийм шорттой байгаа. За карго манайха юу ааш шүү? 8-аас 14. А 8-аас хамгийн удлаа гэхэд 8-аас 17 хоног болж байгаа. Яа тэгэхээр нөгөө үйлдвэрээс нь олон тоогоор учраас оюулж гаргадаг. Нөгөө нэг шинээр оёж гаргадаг зарим үйлдвэр дээр нь нөөц нь дууссан байвал тэгээд 17 хоног болоод хамгийн удлаа гэхэд 17 хоног болоод таны гар дээр манайхаас очноо гэсэн. За тэгэнгүүтээ карго ороогүй байгаа. А карго нэг бараан дээр үсрээл 2000 төгрөг төлдөг. 2000-аас 5000-ын хооронд л байдаг гэсэн үг шүү. 2000-аас 5000-ын хооронд. За энэ подволк модолтон дээр жишээ нь 2000 төгрөгийн карго төлдөг шүү манайхаан. Маш хямдхан манай карго. Би бараг каргоныхоо 50%-ийг өөрөө төлчихдөг. Тэгэхээр та хэд маань 2000 төгрөг төлдөг гэсэн үг шүү. За маргааш ахиж шинэ юм үзүүлэх үү гинэ. Маргааш ахиж нэг л шинэ бараа үзүүлнэ. Тэр нь болохоор 3 хос үзүүлнэ манайхаан. Юбктэй, ийм весттэй тэгээд пиджактай ийм охидын гурван хос үзүүлнэ. За охидын ч гэж ер нь хүүхнүүд ерөнхийдөө за 30-аас дээшээ бол нэг өмсгөргүй яг тийм охидын загварын хослол офис хослол үзүүлнэ. За тэрнээс өөр бараа бол байхгүй байгаа. Өө нэг сая би Джесси яг гаргаж ирсэн шүү дээ. Наад тэр чинь мэн үү? Джесси яг гаргаж нэрээ. Джесси яг харуулж та. Яа нэг иймэрхүү бараанууд байна даа. Маргааш шинэ юм нэг үзүүлэхгүй байх гэж би бодож байна. Тэрнээс өөрийг үзүүлэхгүй байхаа. За энэ тэр доотлын үеийг аваад өччих. За энэ як бас аймар гоё орж ирж байгаа. Энэ як. Хавар намар болдгоо зүгээр ингээд шууд өмсчихөөр энэ бүр аймар гоё як орж ирж байгаа. За энэ үнийн хувьд захиалга авах үнийн дүн нь 85 мянган төгрөгөөр захиалга авч байгаа шүү. За 85 мянган төгрөг. За тэгээ манайхаа очиод энэ бараанууд чинь үнэтэй зарагдана мэдээж, карго орж ийн, дээрэс нь ачааны нааш явж байгаа зардал та хэд мань ингээд бас бод юу энд байхгүй би сайн мэдэхгүй л байгаа бах, нөгөө нэг бараач байсан ч гэсэн хүргэлт гэж байдаг энд чинь. Бид нар бүх бараагаа ингээд хэврээд явдаггүй учраас хүргэлт байна, хүргэлт энэ тэр нь орно. Тэгэнгүүт өө энэ бараа ирсэн бол бараг урд хүнээр нь авна гэ манайх уурлаад байдаг тийм юм байдаггүй шүү. Энд чинь бас хүний нааш цаашаа явж байгаа хөлс, тэгээд түрээсийн зардал, тэнд чинь очиод худалдааны зөвлөхийн цалин, түрээсийн зардал, талбай түрээсийн зардал мардал гэд ингээ барааны юмнууд орж ирдэг шүү. Манайхаа захиалгын бараан дээр аль болох нөгөө түрээсийн зардал орж ирэхгүй ингээ юмнууд нь хасагдчихдаг болохоор та хэдийн гар дээр арай хямдхан очдог шүү. Захиалгын бараа нэлээд ашигтай. Та хэд ер нь энд ирээд нэг бараа авъя гэх юм бол одоо бараг надаас зарж байгаа үнээс ч илүү үнэтэй авдаг. Яагаад гэхээр нэг барааг ерөнхийдөө зардаггүй. Тэгэхээр та хэд минь тэрийг сайн бодолцоорой. За энэ хараа 85 мянган төгрөгөөр энэ дээр захиалга хийчихье. За энэ якн дээр энэ бүр аймар хөөрхөн як. Материал ч гоётой. Одоо энэ жилийн тренд чи як орж ирж байгаа юм байна лээ шүү дээ манайхаа. Цүнхний дотор ямар вэ гинэ? Харин цүнхэн авдар те. Малгайтай подволктой оймстой хослол авъя гинэ. Окей, манайхаа гүйлгээгээрээ код 17 дээр орж ир шүү. За. За. Цүнхний дотор тал нь манайхаа ийм арьсан. Ийм бор арьсан. За тэгээд ингээд Louis гэсэн энэ дээрээ бас ингээд LV-гийн одоо солиорч байна. LV-гийнхаа логотойгоо за ингээд энэ дотор талдаа нэг керматай шүү манайхаа. Дотор талдаа нэг керматай. Тэгээ урт осортойгоо ирдэг энэ загвар маань нэг урт осортойгоо ирдэг. За тэгээд дагалдаж ирдэг юм нь энэ одоо энэ түрийвч, жижиг түрийвч нь дагалдаж ирдэг. Ингээд цүнхнээсээ үүрчдэг. За ингээд болцсон байхад айгүй хөөрхөн энийг юм чи яах гэдэг. За. За ингээд барьсан байхад аймар хөөрхөн зүгээр яаж стилээ олох уу те, тэр чинь ерөөсөө л ямар хувцас авч байгаагаас чинь шалтгаалаад юу өмсөхөөс чинь шалтгаалаад ороод ирнэ. За энэ джинс бол бүр өстөө ямар гоё юм бэ? Одоо өөртөө авсан энийг ерөөсөө өмсөж үзээгүйс байхгүй юу? Өөртөө авчлаас 85 мянган төгрөгөөр гэхдээ энэ бол олдохгүй хаа. 85 мянган төгрөгөөр бол ийм бүр Монголд бол бүр олдохгүй хуу. Монголд ч одоо тэгэл би чинь дэлгүүр хэсэл ингээ явахаар чи аймар үнэтэй. Би ч тэгээд өөрөө ийм дэлгүүр ажилладаг болсноос хойш гаднаас хувцас авахаа байсан. Бурхан минь хэд ч нугалдгийн хүмүүс чи ямар аймар юм. Би тэгэхэд чинь бүр яана 50% нэмэхээсээ ч айдаг хүн шүү дээ. Ёстой нэрээ тэгсэн чинь нэрээ Гранд Плазад явж байгаа. За одоо тэр дэлгүүрийнх нь нэрийг хэлээд явах бас болохгүй байх. За юу ч гэсэн аймар их дагагчтай тийм дэлгүүр байхгүй юу? Нэлээн том дэлгүүр. Тэгсэн чинь манай дээр зардаг барааг 3 нугалаа тавьсан байсан. Би бүр шок. Яг адилхан бараа ингээд би барьж үзээд би бас энэчнээс чи өөрөө бараа явж үзээд авдаг хүний хувьд ингээд бүх барааг чинь барьж үзээл нэг хүн мэддэг байхгүй юу? Ер нь бараа зардаг хүн болгон тийм болчдөг. Тэгэхэд яг адилхан ярлыктай яг адилхан дэлгүүрээс авсан бараа байхад гурав нугалцсан байсан. Бүр арай л аймар. За нөгөө нэг хөөрхөн цүнхээ ингээд барьчлаа. За 85 мянган төгрөгийн ийм гоё яка өмсчлөө. За доогуур нь болохоор нөгөө нэг 50 мянган төгрөгийн код нэг дээр орж ирсэн юбка өмссөн. За дотор нөгөө 55 мянган төгрөгийн 3 хосын подволко өмссөн. За ингээд бүр бүтэн нэг лүк бүрдүүлчихлээ. За цүнхний захиалга өнөө орой хаагдана шүү. Авсан байхад бол ёстой алцахааргүй. Йоо зүгээр л мууддаггүй арьсдаггүй энэ бүр аймар гоё. Та энэ бүр арьс марс нь бүр солиотой. За ийм хөөрхөн биш үү. За энэ яг бас ямар хөөрхөн юм бэ? Энэ яг бол ёстой хөөрхөн юм байна уу? Энийг ёстой авсандаа зүгээр та хэд маань гоё саяны офис бүр бор өмдөн дээр бүр аймар гоё харагдав. А би бүр яг бүр нэг лүк бодоод олчлоо. Офис бор өмдөн дээр өмсөөл дотуур нь гоё цагаан сурвалжиг өмссөн байхад ёо за энэ бүр аймар гоё гоё. За ийм гоё лүк гарч ирэхээр байна шүү манайхаа. Авбал та хэд маань тэгээд өмсөөрэй. За тэгээ өнөө орой бол код 1-ээс 10 хүртэлх барааны захиалгын бараануудын хаагднаа захиалга хаагдана. За маргааш орой болохоор 10-аас хойш 24 25 хүртэлх барааны захиалга хаагдана шүү. Та хэд минь гэс гэс S S гээд над руу бичээд бичээд оруулаад ирээрэй. За цүнх нугалагдаж ирэх байхдаа яг хэвэнд оруулах юм. Үгүй цүнх нугалагдаж очдоггүй шүү дээ. Дотроо ингээ хэвтээ байдаг байхгүй юм. Бөөрөнхий нөгөө нэг юм хийн хэвтээ гэх юм уу? Хий оруулсан юм хэвтээ. Тэрүүгээрээ яг юм цүнхнээр уутан дээр ерөөс нугалагдаж очдоггүй. Энэ цүнх тэгээд хамгийн гоё юм нь нугалагдсан ч нугалраас нь гардаггүй. Тийм материалтай аймар сайн арьсан материалтай цүнх байгаа. За тэгээд ирэх дээрээ болохоор маш гоё өөрийн юм ууцтайгаа тэгээд сав баглаа боодолтойгоо ирдэг шүү. Хайрцаггүй очдог шүү. Хайрцагтаа угаасаа үйлдвэрээсээ гардаггүй загвар гэсэн. Тэгээд нугалагддаггүй дотроо ингээд. Том ийм чигжээстэй гэх юм уу, одоо ийм дүүргэгчтэй ийм хийтэй дүүргэгчтэй байдаг. Тэгэхээр нугалагддаггүй шүү манайхаа. За. Тийм байна. За, тэгээд манайхаа өнөөдөр 1-ээс 10 хүртэлх барааны захиалгууд хаагдана. Маргааш болохоор 10-аас 25 хүртэлх барааны захиалгууд хаагдана. Тэгэхээр та хэд гялс гялс захиалгаа өгөөд яваарай. За, тэгээд Монголд болохоор 8-аас 17 хоногийн дараа удлаа гэхэд 8-аас 17 хоногийн дараа таны гар дээр очно шүү. А тэрнээс өмнө ч таны гар дээр хүрэх боломжтой шүү. Манайхан тэрнээс өмнө залгаад яваа. Яач уу гэд очноо. Таны гар дээр 8-аас 17 хоногт очно шүү. За, тэгээд асуух зүйл байгаа юу? За, тийм байна. Тэгээд дэлгүүрийн хаяг 3 4-р хорооллын Sony Plaza-гийн 3 давхарт очсон байгаа. За, тийм болохоор манайхан дэлгүүр дээрээс ирж авах юм бол ирж авч болно. Манайх хүргэлттэй орон нутагт яах вэ гэсэн байсан. Орон нутаг руу хүргэлт гаргадаг, унаанд тавьж өгдөг шүү. За, хүргэлт бас өөр үнийн дүнтэй байгаа шүү. Хүргэлт нь болохоор энэ барааных нь аль ч барааных нь үнэнд хүргэлтийн дүн ороогүй байгаа. Каргоны дүн ороогүй байгаа. Каргоны бараа ерөнхийдөө бол нэг үсрээл овор хэмжээнээс шалтгаалаад 2-оос 5 мянган хооронд байдаг шүү. А пүүзний карго болохоор 10,000 төгрөг байдаг. Гэхдээ болохоор пүүз маань ерөнхийдөө захиалга авах үгүй тодорхой биш байгаа. А бас октодоос энийг юм асуух гээд Dior-ын кэтэн дээр захиалга авбал ямар байна? Манай хэд сонирхох уу? Dior-ын нөгөө аягүй гоё юм ултай кет хийдэг штэ. Тэрэн дээр захиалга нээвэл ямар байна? Та хэд маань бас бичээрэй. Нээе гэвэл би маргааш нээе. Тэгээд гоё материалыг үзэж байгаа. Хамгийн сайн материалтайгаас нь Dior-ын кэтэн дээр захиалга нээе. За, нэг иймэрхүү байна да өнөөдөр. Нөгөө ягаан Kitty Top захиалга яасан бол хүлээгээл гинэ. Тэр захиалга нээгдсэн байгаа. Мэддэггүй орцсон. Тэгээд ерөнхийдөө захиалга нээгдээд 45 мянган төгрөгөөр хамгийн эхний зураг орсон байсан. Ягаан Kitty Top байсан. Тэр 45 мянган төгрөгөөр захиалга нь орцсон байгаа шүү. Та хэд маань над руу бичээд SSC гээд л бичээд явуулаад байгаарэ. Тэгээ би код өгнөө тусдаа. За, тийм байна. За, тэгээ бүгдээрээ сайхан амраарай. Захиалгуудаа та хэд минь маргааш та баталгаажуулаад өгөөрэй. За, тэгээ баталгаажуулж амжаагүй болвол уучлаарай. Тэгээ бараа нь очихгүй гэсэн үг шүү манайхаа. За, тэгээд асуух зүйлээ чат чат асуугаарай. За, тэгээ бүгдээрээ за чадвал маргааш орой, чадахгүй бол нөгөөдөр орой дахиад нэг лайваар уулзъя. За, тэгээд удахгүй уулзъя. Баяртай. Бүгдээрээ сайхан амраарай.